Тэгээд өөрсдийн үтгэл үнэмшил, үтгэл бодол, үтгэл баримтлал, өөрсдийнхөө хүсэл тэмүүлэлээр намын төлөө тэр орж явах юм аа гэдэг нь энд онцолж хэлэх хэрэгтэй. Мөн нөгөөдөө Монгол улсын том эрх ашигтай хамтдаа нийтлэг эрх ашигтай хамтдаа хоёр хам нэгтгэж хэлсэн. Сонгууд хамтарч оролцох ажлыг үтэлтүүлэн ихэж өөрсдөө санаачилж чад. Тэр бидний 2016 оны 3 сарын 1-ний өдөр 2 намын төрсөн өдөр буюу эх орончлын баярын өдрийг хамтдаа тэмдэглэж эгэж живийн гишүүд, эгэж живийн иргэд сонгогчдод хүлээлт үүсгэчихээ эхлүүлдэ энэ одоо талаар өнгөрч удаа гიშгэлж байгаа нь үнэхээр харамсалтай таагүй үйл явдал болж байна. Энийг мянган мянган гიშгэлүүд эсэргүүцэж байгаа. Аль ч намын гიშгэл. Гэвч дараа нар нь нэгдэж чаддгүй юм бол гიშүүд нь нэгдэж чаддаг юм а гэдгийг бид бүхэн өнөөдөр харуултаж Тэрс мэдээллийнхэн та бүхэндээ уулзж байгаа маа гэдэг онцоч хэлхийг үзэж байна. Аливаа жижиг юм том юм руугаа тэмүүлж хэлдэг юм аа. Аливаа жижиг юм том юм руугаа тэмүүлж хэлдэг. Эмний нэгэрхэн бодит жишээ өнөөдөр арчсан нам харуулж байна. Бүх жижиг нам улсын хүчнөөр арчсан намыг тойроод нэг талдаа арчсан байж. Нөгөө талдаа том эрх ашигтай төлөв. Өнгөрсөн түүхийн явцад Монгол улсыг хамгийн сайн авч явжсэн улсын хүчин бол Монгол Ардын нам. Нэг талаа ганцаараа гарсан байж. Ганцаараа гарсан байж. Тийм учраас аливаа жижиг юм том юм руугаа тэмүүлдэг шиг бид бүхэн ч гэсэн нийтлэг эрх ашигын тал төлөө нэг том зорилгынхаа төлөө бид нэг талаа гарч байгаа маа гэдэг энэ бол онцолж хэлмээр байна. Энэ бол зөв төгтөл. Айхамшиг. Нөгөөдөөр ганцаараа явах бол хурдан явах гэсэн үг байдаг. Олоолаа явах бол хол явах гэсэн үг. Энэ зарчмыг бид нар байх үднээс өнөөдөр үнэхээр шударга байсгийг байдгийг юм бол тусгаар тогтмол эвд юм гэж байгаал юм бол бид нар энэ асуудлынхаа нэг тал гарч байгаа маа гэдгийг бас онцолж хэлье. Энэ намын гишүүнчлээс гарч байгаа мөн үндсэн хуулиар олгогдсон үндсэн эрхээ эдлээ гарч байгаа хүмүүсийн урагш шавшаан дуудаж байгааг би үнэхээр өнөөдөр гайхаж байна. Урагш хийхийг бид бүхэн ойлгохдоо хүн үзэл болно. Үзэл баримтлал, үйл ажиллагаа, үндэс угсаа, эх орон, ард түмэн, үр хүүхэд тань ихтэйсээ урамсдаг уруул гэдэг юм аа. Тиймээс арчилсан Монгол амьдарч байгаа арчилсан нийгмийг бид нэр өөрсдөө бүтээн байгуулчаад арчилсан үндсэн хуулиар олгогдсон үндсэн эрхээ эхэлж байгаа бид нэр уруул гэж үздэггүй байна. Үздэггүй байна. Яагаад гэвэл Монгол ардын нам маа үзэл баримтлал нэгтэй, үндэс угсаа, үүсэл гарал хөгжил нэгтэй. Нэг зөвсний хоёр тал болсон юм. Устрын хамгийн хэцүүтэй тулхтай үчир байж байгаа. Тийм учраас бид нар үндсэн эрхээд бид нар өөрсдийнхөө сонголтыг том ашигтайхаа төлөө, нийтлэг эрх ашигтайхаа төлөө сонголт хийж байгаа гэдгийг бас таа бүхэн маань ойлгох хэрэгтэй. Түүхийн өнгөрсөн уран шавьтуудтай холбож ярьж байна. Аль 13-р зууны уралтууд 1917-р зууны 1691 оны 5 сарын 2-ны өдрийн Манчжит хатгийн ойд дагаар орсон түүхтэй харьцуулж ярьж байна. Өнөөдөр 21-р зуун буюу 2016 он